хамаар танилцуулна. Сонсогч байна уу дарга? Сонсож байна. За. За та бүхэн энэ өдрийн минь дүргийа. Урлын дарга хүлээн ирэх юм шүү дээ. Дэлхийн нийтээр дэвшилтэт технологи суурилсан шин төрлийн санхүүгийн үйлчилгээ өргөн хүрээнд хурдцтайгаар явагдаж байгааг энэ нэг нь виртуал хөрөнгө юм аа. Виртуал хөрөнгө нь шин технологийн үндсэндээр үүссэн бөгөөд цаашид ч техник технологийн хөгжлийг дагаад шинээр санхүүгийн үйлчилгээний тоо ихсэж түүнийг дагаад гарах эрх зүйн зохицуулалтууд нэмэгдэх хандлагатай байна. Монгол улсад крипто валютын арилжаа хийдэг хил хэдэн цахим хуудас ATM-ийн үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд үүнтэй холбоотой үйлчилгээ нь Монгол улсад хүлээн зөвшөөрөгдөх төлбөр тооцооны үйлчилгээнд хамаарахгүй, мөн аль нэг байгууллагын хяналт зохицуулалт байхгүй эрх зүйн орчинд бүрдэж байна. Харин санхүүгийн хэрэглэгч буюу иргэд хуулийн этгээд нь зөвхөн өөрийн сонголтын хүрээнд биткойн арилжаа хийж цахим хуудасаар крипто валютыг биржийн зарчмаар арилжаалж байна. Дээрх үйл ажиллагаатай холбоотой харилцааг зохицуулсан эрх зүйн зохицуулалт манад байхгүй байгаа нь уг санхүүгийн үйлчилгээг үзүүлэгчид тавигдах шаардлага хариуцлагын тогтолцоогүй виртуал хөрөнгө эзэмшигч өмч хөрөнгөөрө хохирох тохиолдолд хэрхэн зохицуулж маргааны хэрхэн шийдвэрлэх асуудал тодорхойгүй байна. Түүнчлэн тухайн технологийн шийдлийг буруугаар ашиглан мөнгө угаах, терроризмыг санхүүжүүлэх, гэмт хэргийг үлдэх эрсдлийг үүсгэж байна. Хэдийгээр 2020 оны 10-р сарын 24-ний өдөр Монгол улсыг мөнгө угаах, терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх стратегийн дутагдaltaй улсын жагсаалт буюу саарл жагсаалтаас гаргасан боловч Монгол улс нь FATF-ийн 15-р зөвлөмжийг хэрэгжүүлж виртуал өрөнгөтэй холбоотой харилцаа зохицуулсан үндэсний хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх үүрэг хүлээсэн хэвээр байгаа болно. Монгол улсын их хурлын 2021 оны 12-р тогтоолоор батлагдсан Монгол улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл босруулах үндсэн чиглэлийн 56-р мөнгө угаах терроризмны болон үү олноор хөнөөг зэвсэг дэлгэрүүлэх санхүүжүүлэгтэй тэмцэх зорилгоор виртуал хөрөнгөний үйлчилгээ үзүүлэх этгээдийн үйл ажиллагааг хянан зохицуулах эрх зүйн орчныг бий болгох зорилтыг дэвшүүлсэн болно. Иймд Монгол улсад виртуал хөрөнгөтэй холбоотой үйл ажиллагааг эрхлэх эрх зүйн орчинг бүрдүүлж FATF-ийн зөвлөмжийн хэрэгжилтийг хангах Монгол улсыг мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэх эрсдлээс сэргийлэх, харилцан үнэлгээнд эрсдэлтэй орны тоонд оруулах эрсдлээс хамгаалах үүднээс виртуал хөрөнгөний үйлчилгээ үзүүлэгчийн тухайн хуулийн төслийг боловсруулж хуулийн нэгдсэн урдаанаар хилцүүлэхээр танилцуулж байна. Виртуал хөрөнгөний үйлчилгээ үзүүлэгчийн тухайн хуулийн төслийн зорилт нь виртуал хөрөнгөний үйлчилгээ үзүүлэх этгээдийн бүртгэх, үйл ажиллагаанд нь хяналт тавих, холбогдох этгээдийн эрх үүргийг тодорхойлохтой холбогдсон харилцаа зохицуулах бөгөөд хуулийн төслийг дараах агуулгаар босруулва. 1. Виртуал хөрөнгөний үйлчилгээ үзүүлэгчийг олон улсын жишгт нийцүүлэн тодорхойлсон. 2. Виртуал хөрөнгөний үйлчилгээ үзүүлэгчийн үйл ажиллагааны зарчим, тухайн үйл ажиллагааг эрхлэн явуулах нийтлэг болон нэмэлт шаардлагыг тодорхойлов. Нийтлэг шаардлагыг виртуал хөрөнгөний үйлчилгээ үзүүлэгчийн тухайн хуулиар тодорхойлох бол нэмэлт шаардлагыг тухайн үйлчилгээ үзүүлэгчийг бүртгэх, хяналт тавих байгууллага тодорхойлохоор зохицуулсан. 3. Виртуал хөрөнгөний үйлчилгээ үзүүлэгчийн бүртгэл хяналтын механизмыг бүрдүүлсэн. 4. Энэ харилцаанд оролцогчийн эрх үүргийг тодорхойлсон. 5. Виртуал хөрөнгө түүнийг зарж борлуулсан виртуал хөрөнгөний үйлчилгээ үзүүлснээс олсон орлогоос татвар оногдуулах, харин тухайн үйлчилгээ үзүүлэгчийг санхүүгийн үйлчилгээ үзүүлэгчийн нэгэн адил нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөх эрх зүйн орчин бий болгосон. 6. Хууль зөрчигчдэд хүлээлгэх хариуцлагын талаар тусгасан. Энэхүү хуулийн төсөл батлагдсанаар виртуал хөрөнгө түүгээр үйлчилгээ үзүүлэгчтэй холбоотой эрх зүйн орчин бий болох, эдийн засгийн эргэлт нэмэгдэж гадаад улсны хөрөнгө оруулалт татах нөхцөл бүрдэх, виртуал хөрөнгөөр санхүүгийн үйлчилгээ үзүүлэх этгээд нь мөнгө угаах, терроризмыг санхүүжүүлэх чиглэлээр үндсэн шаардлагуудыг биелүүлж мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэх эрсдлийг бууруулж FATF-ийн стандарт зөвлөмжийг биелүүлэх нөхцөл бүрдэнэ гэж үзэж байна. Иймд виртуал хөрөнгөний үйлчилгээ үзүүлэгчийн тухайн хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлцэн шийдвэрлэж ихийг таа бүхнээс хүсье.
Анхаарал хандуулсан баярлалаа.